Сайн уу? Одоо энэ хүүхдүүдээс зүр мэддэг зүр цэцүүг нь асууцгаая. Бурмаа тэтгэхэд урмаа тэтэг. Аягны хариу өдөртөө агтны хариу жилдээ. Замын хүзүү урт зааны хүзүү богино. Хүн болох багасаа хүлэг болох унгanaасаа. Сайн уу? Дассан газрын даав зулан. Харшдын бэлгээс амны бэлэг. Санаж явбал бүтэн, сажилж явбал хүрнэ. Сайн хавар цастай, муу хавар, муу намар бороотой. Туйлгүй хүн буцах нь амар, туглах нь жад, шантрах нь амар. Нойрноос морио хутгаа бишээ чөмгөө хутгаа. Сайн багш сурагчаа мандуулна, сайн сурагч багшаа алдаршуулна. Буурлаас өг сонс, болсноос ам хөр. Сайн хүн нэг өгтөө, сайн морь нэг явдалтай. Алт мөнгийг уул мэт овоолсон ч а үсэг сурсан төрөхгүй. Шавийн эрдэм багшаас зулын гэрэл тосноос. Төлөөр баяж шөлөөр цадах. Нэр хугарах өдрөх, нэр олох насных. Дархан хүн бурхан ухаантай. Баярлаа.